гишүүд бас Монгол банк шүүмжлэх дан л да. Тэгтээ бол яг бидний нийгэм нь ойлгох ёстой. Манай төв банкны болон банкны тухайн хуулийн хэрэгцээ орчны хязгаар гэж байгаа байхгүй юу? Тэгээд энэ дотор л Монгол банк үйл ажиллагаа явуулж байгаа. Бусад одоо банкуд ч гэсэн үйл ажиллагаа явуулаад байгаа юм. Тэгээ бид нэр бас давтсан зүйлүүд бас асуугаад байна л да. Тэгэхээр юу харуулж байна гэхээр түрүүн бас их хурлын дараа хэлсэн. Энэ төв банкны тухайн хууль болон одоо санхүүгийн салбарын хуулинд бас дүн шинжилгээгээд ажлын хэсэг гаргая гэж. Энэ нь бол маш зүг дотор бодож байгаа. Бид нар бол өнөөдрийн байгаа хууль дотор ажиллах биш, харин илүү тэлж, илүү дэлхийн хамгийн сайн жишгийг Монголд нутгшуулах нь зүг байна. Дүгүндэ холбоотойгоор бас жишээлбэл төв банкны хараад бус байдлыг илүү тодорхой ойлгох ёстой. Улс төрөөс бодлон шийдвэр гаргах тэр одоо зарчим нь аль нэгэн нөлөөнд орохгүйгээр өөрсдөө мэрэгжлийн түвшинд гаргах тэр зүйл залтууд энэ хуульд оруулах ёстой. Илүү сайжруулах ёстой орон зай байна. Мөн төв банкны ил тод байдлын ч гэсэн бас адилхан. Ялангуяа одоо мөнгөний бодлогын шийдвэрийг бол яаж илүү ард түмэндээ нээлттэй байлгах вэ? Яаж үнэтэй зохицож одоо ард түмэнд хүлээлттэй үүсгэх вэ гэдэг зүйлийг ч гэсэн сайжруулах тийм орон зай байгаа. Жишээлбэл бидний сайн мэддэг одоо юу гэдэг нь Шведийн Эрикс банк байна. Холбооны нөөцийн банк аа нэдер бол энэ ажиллагаа маш сайн одоо явуулдаг. За мөнгөний бодлогын бас хэрэгслүүдэд ч гэсэн улам хуйланд суул уяатан болох ёстой юм. Зах зээлийн нөхцөл байдалтайгаа уялдаж шуурхаа арах хэмжээ авдаг тийм байдал нь ч гэсэн бас үүсэх нь зүйтэй гэж харж байгаа. Тэгээ би түрүүн хэлсэн энэ нь дөр холбооны нөөцийн банк бол маш сайн хийдэг. Бас энэ сайн туршлагын бид нар нутгшуулах нь зөв гэж дотор бодож байгаа юм аа. За санхүүгийн тогтвортой байдал талдаа ч гэсэн бас Финляндийн болон Канадын төв банк бол маш тодорхой хуулинд заасан байдаг. Ямар үйл ажиллагаа явуулах уу, ямар хямрал үед ямар арга хэмжээ авах уу гэдэг нь бол бас энийг ч гэсэн бид судлах ёстой. Төлбөрийн системийг би ярьсан түрүүн бас хэлсэн CBDC гэж энэ нь бол цахим төгрөг болно. Одоо өнөөдрийн мэдээлэл төлөөгийн салбар маш эрчимтэй хөгжиж байна. Үүнтэй холбоотойгоор бас хятадын ардын банк ч гэсэн цахим юань гаргаад энэ бол эдийн засгаа болон хүрт хэмжээ нэмэгдүүлэх мөнгөний бодлого хэрэгтэй ч гэсэн илүү шуурхай эдийн засгаа нөлөө үзүүлэх юм байна. Үүсгэсэн эдгээр ч гэсэн судлах ёстой. Мөн энэ байдлараа ч гэсэн заавал журмаар зохицуулахгүй бас хуулиндаа тусгах зүйтэй гэж харж байгаа юм аа. За макро эдийн засгаа зохистой бодлого ч гэсэн бас дээрэс нь бид нар бол илүү тодорхой бас хуульч зааж өгөх хэрэгтэй, хуулинд суулгаж. Ялангуяа урьдчилан сэргийлэх тэр контра сиклкл ярьдаг мөчлөгийн эсрэг бодлогыг бид нар яаж баримтлах вэ гэдэг нь. Тэгэхээр эргэж харахад болоод энэ бүхнийг бацхад бол бид нар хууль эрчсэн орчны тэр орон зайг нь хэлж өгөх хэрэгтэй. Мөн маш тодорхой болгож өгөх хэрэгтэй маа. Ингээдж Монгол улсын төв банк за дээрэс нэмээд одоо санхүүгийн тогтвортой байдал, макро эдийн засгийн тогтвортой байдал илүү ойлгомжтой болно. Төв банкндаа ч гэсэн болоо илүү тийм бодлогын хэрэгслүүдийн нэмж өгөх тодорхой өгч тийм орон зайг нь өгөх юм. Тэгвэл наадсан жишээ хэл одоо төврийн тогтвортой байдлыг хадгалах хэрэгтэй анх хэвээр тийм үндсэн одоо хуулиндээ заатан зорилт байна. Гэхдээ төврийн тогтвортой байдал гэж юу юм гэж бас маргаан гардгийн. Энэ хань ш муу эсвэл инфляци үнөөсд юм уу гэж худалдаа авах чадвар юм уу гэд. Энэ бүхний тодорхой болох ёстой маа. Тэгэхээр түрүүн хэлсэн бас их хурлын даргаын одоо энэ иргэцэн орчинд нахт дүгнэлт хийгээд дүн шинжилгээ хийгээд илүү сайжруулах орон зай байгаа маа гэж хэлмээр байна. Баярлалаа.